амьдралын өрсөлдөх чадвараараа дэлхийн 140 орноос 90 орчимд явж байгаа юм. За энэ аяж уучлалын өрсөлдөх чадварт энэ визний асуудал ордог юм билэ. А 140 орноос 128-д виз авахд таагүй хүндрэлтэй чирэгдэлтэй орны танд ордог. Тэгээ энэ асуудлыг шийдвэрлэх ийм одоо хуулийн төсөл болно гэж та бүхэнд бид ихээхэн найдвар тавьж байгаа. Бид нэр засгийн газрын мөрийн хөтөлбөрөө улсын хурлын ээлж дусчлуулгаар батлсан. Жуулчдынхаа тоог 1 цайд хүргнэ гэд их томоохон зорилт тавиад айлжуулалтын салбараа эдийн засгийн тэргүүлэх чиглэл болгож анх удаа тодорхойлсон. За энэ том үйлсэд хувь нэмэр оруулах хууль гэж ингэж харж байгаа. Мэдээч хэрэг бол визний асуудал бол үндэсний аюулгүй байдлын асуудал. Тийм учраас энэ дэр хяналт бол нарийн байх ёстой. Тэгвэл тэр мөнхөргөл гэшүү их чухал зүйлийг хэлээд байгаа юм. Энэ тухайлбал Вьетнам улсын жишээ байна тийм ээ. Европын орнуудтай визгүй болоод Хятад, Япон, Солонгос орнуудтай цахим визийн систем рүү шилжээд ингээд жуулчдынхаа тоог 15 сая хүргэсэн байна. Тэгэхээр зэрэг ерөөсөө энэ визний асуудал чинь өөрөө аюулгүй байдлаа нэг талаас а нөгөө талаас улс орныхаа эдийн засгийг аюулжуулчдаар тэтгэх ийм хоёр талыг бодолцож хийх хэрэгтэй юм билээ. Ялангуяа тэр продерч гүшүүний хүнддэг хил орчмын визний асуудал дээр хяналтаа чангалаад за тэгээд тэр хавиар нэг аюулжуулчлаа хөгжүүлээд одоо бид нар чинь мөнгөтэй урд хөршийн иргэдэг сэгсэрх юм боломж байж та одоо залуучуудын ярьдгаар. А гэтэл энэ боломжийг нь гаргаж өгөхгүйгээс болоод эдийн засгтаа бид нар хоёр нэмэр оруулж чадахгүй. Нутгийн ард иргэдийн орлогыг нэмэгдүүлэхэд энэ хуулиараа саадвчруулаад байгаа ийм зүйл байгаа юм. Тийм учраас яг хилцүүлэгд орж ирэхдээ энэ зүйлүүдийг тусгасан зөвхөн ганцхан визний аюулгүй байдал тал гэхээс илүүтэй нөгөө талд нь давхар энэ аюулжуулчдыгаа дэмжсэн ийм оо олон улсын жишгтний зэ ийм хуулийн төсөл оруулж ирвэл нэн сайн сайн гэж та бүхэндээ хэлмээр байна. За хоёр дахь нь хэлэх гэж байгаа санаа энэ 800 хятадын иргэнтэй холбоотой асуудлыг нэлээ яриад байна тий. Засгийн газрын хурал дээр энэ асуудлыг ярьж ирсэн юм а. Тэгээ манай хууль хяналтын байгууллагууд ингэ тодорхой хариулт өгчихгүй. Тодорхой хариулт нэхэд ээ л да даваа сэрэн гүшүүн. Зөв шттэ тий. Тэгээ энэ дээр бол тагнуулын байгууллага тухайн үед нь одоо 800 хүрэхээс өмнө цөөн байхад нь бид нар бол энэ асуудлыг бол илрүүлсэн байсан. Тэгээ хичнээн орж ирэх нь ямар зоригтой байгаа гэдгийг одоо тодруулах гэдэг ингэ хинжээ наа. За хакердах зоригтой юм бэ лээ. Одоо хамгийн сүүлийн мэдээлэл 800 иргэнд чинь бүгдээрэнд нь ял өгөөд за тэр тоног төхөөрөмж компьютердг нь хураагаад улсын өмч болгоод тэгээ аюулгүйж болцсон гэдэг энэ мэдээлэл яваад байна шүү дээ. Та бүхэн яагаад энэ бүхнийг ингээ хариулахгүй байгаа юм бэ? Би бол төрийн албан хаагчтай буруудахыг хүсдэггүй. Тэгвэл өнөөдрийн та бүхний өгж байгаа энэ хариултын байдлыг харахад бол яамдууд хоорондын хооронд үл ойлголцол, мэдээлэл дутууд үлэмэг мэдэж байгаа зэрэг ийм асуудлууд байна шүү дээ. Улсын хурлын гишүүд бол аль болох энэ мэдээллийг тодорхой болох энэ их хурлын гишүүдэр чинь дамжуулаад олон нийтэд зөв мэдээлэл очих учиртай. А үүнд төрийн албан хаагч та бүхэн мань үүрэг хэлэх ёстой. Үнэн зөв бодтой мэдээллийг одоо олон нийтэд өгөх ийм үүрэгтэй. Өнөөдрийн хувьд бол одоо энэ чухал хуулийн зэрэгцээгээр мэдээллүүдэд нэлээд хангалтгүй өгч бас асуудал үүсгэж байгаа юм байна. Тэгээ дараагийн одоо хурлаар орж ирэхдээ мэдээлэл нэлээд жигдлээд ялангуяа байгууллага хоорондын уялдаа холбоог хангасан ийм байдалд орж ирэх зүйтэй байхаа гэсэн саналыг хэлье гэж бодож байна. За тэр жуулчдын тухайд бол түрүүний $100 жуулчд оруулж ирдэг гэдэг энэ байдал бол бас арай өөрчлөгдсөн юм билээ шүү. 9 хоног манад жуулчилж байгаа нэг жуулчин нэг $1,500-ыг оруулж байгаа юм билээ. Тэгээ Монгол банк байгаль орчин ажилжуулчлаа юм 2 жил тутамд жуулчдаас орж ирж байгаа орлого зарлагыг бол дүгнээд ингээд хоорондоо тооцоо хийгээд явдаг ийм мэдээлэлтэй юм билээ. Тийм учраас бол нэг хэдэн жилийн өмнө байсан хоосон шахаа орж ирээд нэг $100 өрсөн болоод яваад байдаг гэдэг ийм нөхцөл бол бас өөрчлөгдөж байгаа юм байлээ шүү. Тэр дундаа бол жуулчдын тоод манай улсад ардж байгаа болон суралцж байгаа иргэдэг оруулдаггүй. Яг тодорхой хугацаагаар айлжуулчдаар ирж байгаа энэ жуулчдын тоог оруулж байгаа. 2019 онд бол бид одоо 577 мянган жуулч авсан. Үүнээс 607 сая долларын орлогыг улсынхаа эдийн засагт оруулсан билээ. Тэгээ үнэхээр одоо энэ COVID-19-тэй холбоотой вакцины асуудал шийдэгдвэл бас энэ аюулжуулчлаа хөгжүүлэх улмаар засгийн газрын мөрийн хөтөлбөрт орсон 1 сая жуулчин одоо бас татах эхний ээлжинд энэ боломжууд одоо бидэнд бас бүрэн дүүрэн байгаа юм билэ. Энэ чиглэлд энэ хуулийн төсөл үйлчлээсэйг чин сэтгэлээс хүсэж байгаа гэж илэрхийлээ. Баярлалаа.